Яах юм бэ? Ингэж ээж ороох болдог байхгүй юу? Ямар гоё юм бэ? Кайф авдаг шүү дээ. Энийг л жоохон цөөхөн хийлэгдэх үү. Зүгээр аа. Миний толгой дээр хөдөлж хэвүүл. Агаа нь бариац дээр аваачиж бариулж. Чи миний юу лээ? Би таны улаан байна. Кайф авдаг байхгүй юу? Огш. Чи намайг ер нь сумынхандаа хэлсэн юм уу? Хот явж ирсэн гэж хэлсэн үү? Танаас айгаад хүмүүс ойртохгүй шүү дээ. Юу гэж Яаж байгаад би таны сураагаад ийм өмссөн чи бид хоёроос хүмүүс үргээд нь шүү дээ. Рок байдаг байхгүй мэдэхгүй байна. Рокийг заяа. Тийм шүү дээ. Юу гэж Рок гуай ирсэн гэж хэлсэн шүү дээ. Рок гуай биш байхгүй юу? Юу? Рокийн мангас байхгүй юу? Мангас гэчвэл малтай явдаг уутгаа айн шүү дээ. Зүгээр аа та ойлгуулад өгнө заяа. Өгш миний такси юмнуудыг аваад чи одоо бас намайг дуурайгаа хүзүүндээ юу зүүдэх юм бэ аа? Харин эгчийнхээ дээдлийн бүсийг аваад өгнө шүү дээ. Ах нь ч гэсэн мо хавынхаа гинчиг аваад ирсэн. Ах нь байж халбага сэрийг нүхлээд ингэж зүүдэг байхгүй юу? Аймар байдаг байхгүй юу? Ямар сонио орохгүй юм. Зүгээр аа ах нь чамд хоёрын зүүлгэнэ мэдэв. Огш. Ах нь чамд гоё юм үзүүлэх үү аа? За. Аяг авчаа. Одоо байж ах нь чамайг аваад хот явнаа заяа. Энэ ах нь сан дээрээс их гоё юм олж байсан. Чи сонс. 2000 оны 9 дугаар сарын 15-ны өдөр соёлын төв өргөөнд эстрад дуулагчдын Пента энд урагдсан байна заяа. Ийм гоё тэмцээн байхаа. Пента гэдэг тасрангуутаа болно гэж байгаа заяа. Эстрад дуулагч ахынх нь талынх байхгүй заяа. Ах нь тэр Пента тэмцээнд дүүгээ авч явна заяа. Хот гоё штэ ах нь хотод 2 хоног ч гэсэн гоё байсан байхгүй ах. Тэгээд хараа шагнал эстрад хамтлаг шилдэг дуучин муучин ингээ шагнал тэдэн төгрөг аймар өндөр мөнгө аваа. Тэмүүтээ энд гоё шагнал байгаа. Энэ дебют гэнэ үү? Дебют гэнэ үү? Дебют гэдэг шагналыг авнаа заяа. Тэгэхээр одоо хамтлаг байгуулах хэрэгтэй ойлгосон. Рокийн азарганы дэлсүүл. Та Заяа. Улаан фээний шагнал алга байна шүү дээ. Улаан фэний байгаа. Фээний шагнал ах нь очиод хотод очиод хотынхонд хэлээд нэмүүлчин заяа. Хөөш одоо тэгэхээр хүмүүсийг цуглуулах хэрэгтэй. Энэ суманд урд төстэй болгоныг нь цуглуул заяа. Өө. Заяа. 100000 гаруй хүүхэн байгаа шүү дээ. Аа дуу хуур мэддэг бас урлаг сэтгэлтэй хүмүүс ойлгосон. За чи өгш. Ой. Мартсанаас мал мэнд үгчээд холбооны үүдэнд нэг доороо ханцуйгаа шаналчаад нэг доороо яваад байдаг хүн байна ингэ. Байгаа. Тэр хэн гэдгийг? Доороо явдаг дэмэд гэдэг. Тэр дуулцдаг байхаа тий. Дуулна. За тэрийг олж ир заяа. За. Тэгээ бас нэг тэр одоо нэг өөрийгөө одоо 99 гэдэг ах юм. Тэр яг хэн гэдгийг? 99 зурнаа. Үхсэний чи 99. Эрос гэдэг байхгүй юу? Нэг нь жоохон өвчтэй шүү дээ. Шонгийн мод дайрахад очиод ингээд явсан. Шонгийн мод тэгдэггүй байх. Нэг арай хөндөх юм уу гээд нэг яндаа аваад гэсэн. Янд нь чинь нийлэх хуцна та нар. Соёлоос хол байна да заяа. 99 хин шүү. Нэг тэгэн золотой гөлүүч гэчихгүй юу? Эрос гэдэг байхгүй ойлгосон. Ойлголоо. За нэг утасгүй шандтай хүүхэн байна танай суманд. Байна. Хэн гэдгийг? Шанд дээр. Тэр чинь.